Дэлхийн Монголчууд Дэмжлэл радио 88.3 дэлгэн дээр сүгэт харуулсан сонсож байгаа эрхэм танд өглөөний мэндийг хүргэе. 7-ны даваагаас басан гарагийн 7 цаг 10 минутаас та бүхэнд өрдөг Дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг эхлэх гэж байна. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлгийг 3 дугаар студиэс хөтлөгч Аргун, хөтлөгч Цэцэг, найруулагч Баяраа нар хамтран өргөн манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар зах зээл дээр хамгийн шуурхай хэлбэр автомашины зээлийн үйлчилгээ болох Simple Application хамтран ажиллана. За мөн Mama Yon харшлын үед хүзэндээ зүүдэг аппарат хамтран ажиллана. Өглөөний мэндийг Аргун. Өглөөний мэнд зэрэг сайн хамарсан уу? Сайн хамарсан. Сайн хамарсан уу? Сайн хамарлаа. За өглөөний мэнд дэлхий. За өнөөдөр 2024 оны 8 сарын 21-ний өдөр онгороод 234 дахь өдөр болсон байна. Монд ус 132 өдөр болсон байна. Уг нь хоёлаа саяхан л яг өдөр тэнцэжсэн шүү дээ. Яг талд орж ирсэн. Тэгсэн чинь одоо аль хэзээний 3 сарын хугацаа үлдсэн биш үү? Гэтэл нарай л хурд яваад байна. За хөрвүүлээд цаг агаарын мэдээллийг хүргэе. Улаанбаатар хотын өрсөлдөөн 5 хоногийн цаг агаарын мэдээллийг хүргэнэ. 7 цагийн байдлаар Улаанбаатар хотод 14 градусын дулаан байна. За тэгвэл өдөртөө 25 градусын дулаан байж бороо орно. Шөнөдөө 15 градусын дулаан бас бороотой байна. Бүрүү гарагт буюу Маргааш өдөртөө 22, шөнөдөө 14 градус бол Баасан гарагт өдөртөө 22 градус, шөнөдөө 10 градус бороотой. А Бием гарагт өдөртөө 24, шөнөдөө 13 градус байна. Ням гарагт өдөртөө 25 градусын дулаан байна. За ер нь тогтортой байх юм байна. За дэлхийд өнөөдөр энэ өдөр 8 сарын 21-нд юу болж исэн бэ? Ямар алдартан төрж исэн бэ? Дэлхийд сонирхолтой ажиргалтай юу болсон тухай ярина те. Тэгэлгүй яах вэ? Цэгмэн ямар мэдээлэл ярих чинь? Би мэдээлэлээс эхлэх үү? Ямар байна? За би ингэж ятсан. За өнөөдөр нэг төрсэн алдартны талаар би ярина. За. За тэгэхээр энэ алдартныг эхлээд би сонсож байгаа хүмүүсээрээ таалгая. За. Манайхан коментээр бичээрэй. Би өгдөл өгнө. Манайхан таана гэсэн үг. За энэ хүн дэлхийн 11 удаагийн авраг. Дэлхийн 11 удаагийн авраг. Спортын хүн баггүй юу? Тэгээд энэ төрөлдөө дэлхийн 11 удаагийн авраг гэсэн үг. Олимпийн 8 удаагийн алтан медальтай. Аа. За, тэгэнгүүтээ гурван олимп дарааллаад буюу 2008, 12, 16 онуудад төрүүлж исэн цорын ганц тамирчин. Гурван олимп дарааллаад алтан медаль хүртсэн цорын ганц тамирчин гэсэн үг. Аа. Энэ хин бэ? Яг нэг тухайн төрлөөрөө гэсэн үг бах тий. Тийм. Тэрнээс яг нэг сайн нэг шинэ рекорд тогтсон шүү дээ. 5 олимп дараалж алтан медаль авсан. Чөлөөт бүхөр Кубин нэг бүхсэн тий. Тийм бах. Тэр бол өөрөөхөө спортод гэсэн үг байхгүй юу? За тэгэхээр дэлхийн 11 удаатай а нэрэ Генси номонд 19 рекордыг эзэмшдэй шүү. 19 рекорд. За тэгэхээр онцгой хүн биш дарах гэдэг. Дахиад яг нөхөл тах уу? Би ер нь баг нэг хөлбөрөдтэй байгаа л юм шиг санагдаад байна. За, ямар ямар хөлбөр төшөөлж байна? Олимпийн. Олимпийн. За, надад бол яг толгойд орж байгаа юм уу ялтчихгүй үсэн болтол гэж бодогдоод байна л та. За, тэгвэл би сонсогчдод хөүлж өгье. Энэ хүн өнөөдөр 38 нас хүрч байгаа шүү. Өнөөдөр 38 хүрч байгаа юм тий. За ингэж төгөөлж өгье манайхан тааж агараа. Тэгээд аргууныхаа мэдээлэлээс эхэлье. За тэгье. За би өнөөдөр ингээд мэдээлэлд тарж аваад нэг мэдээллийг онцлоод ярмаар санагдлаа. За энэ ягаад энэ мэдээллийг сонгосон нь бас би сая 1 сар 22 өдрийн турш Итали улсаар жоохон аялж аваад ирсэн. Тэгээд тэрнтэй холбоотой гэх юм уу? Мона Лиза хулгайд алдагдсан өдөр үү? Аа үгүй. 1775 оны 8 сарын 21-нд хотын одоо Венец хотын өдөртлөг маскарад одоо маск зүүхийг хууль ёсны болгож ирсэн юм байна. Хууль ёсны болгож ирсэн. Маскарадных зүүхийг одоо хууль ёсных болгоно гэдэг чинь үгсвгийн хууль бус байсан юм уу? Маск зүүн гэдэг чинь юу вэ гэж машаалаа асуултууд энэ дэр байгаа. Харин тийм байна тий. Хууль бус байсан гэж ойлгож болох уу? За манайхан эрэгтэй эмэгтэй гэж асуусан байна. Энэ бол эрэгтэй тамирчин. За. Эрэгтэй. За тэгэхээр Венец хот. За Венец хот. Венец хотын тухай зэг мэн юу сонсч ирсэн бэ? Нэг тийм амир их мэдээлэл алга нөгөө ямар ч юм усан хот гэж ярьдаг тий. Яг зөв. Усан дээр байдаг хот. За тэгэхээр Венец хотын мэдээллийг зөвөр өгчийн надад сонирхолтой санагдаж магадгүй гэж бодлоо. Манай ерний 462 онд байна уу? Энэ яг нөгөө Атила хаан хүнүү гүрний Атила хаан одоо юу лөө Ромлоо дотлохоос өмнөхөн Нур Жунхаас ер нь баруун Ром Нур Жунхаас өмнөхөн 462 онд хэсэг 40 гэр бүл зүхтагаад энэ бүх ингээд замраагүй байдлаас зүхтагаад газрын хүчнээс зүхтагаад бүр яг усан дээр далга дээр
хот байгуулъя гэж ячиад байгуулсан байт юм байна. За энэ нь одоо мэдээж хэрэг бидний мэдэх үнэц. Эднээс яаж далаа дээр баг ингээд намаг дээр шаху барилга ингээд бариад исэн бэ? Гэхдээ маш урт 20 м урттай мотнуудыг доошоно чигж оруулаад тэр суурин дээрээ юу нада одоо суурууд машин байшингийн суурууда тавьж хагаад хот босгосон. Тийм учраас Венец хотод усаар явдаг. Тэгээ Венец хотод бол нийтийн тээвэр гэдэг нь биднэрийнхээр бол юу вэ? Автобус гэдэг бол Венец хотод тэр нь онгоцод усаа онгоцод байх юм тийм. Тэгээд бас нэг юм сонирхолтой нь яагаад тэр мод чин ууг нь бол дотроо удаад өгөршин шүү дээ. Ялцарна, илчирдэг. Тэгээд яагаад тэр дотгошоно хийсэн мод илчрээгүй юм бэ? Яагаад одоо хүртэл Венец тогтоод байгаа юм бэ гэдэг нь бас их олон хүмүүсийн анхаарлыг татдаг юм байна л да. Усан дотор байгаа шүү дээ. Тэгсэн чинь ийм байна. Агааргүй орчинд. Агааргүй орчин учраас өгөршилд явагддаг. За нэг. Нөгөө талаар нь чинь далайн ус. Далайн ус учраас давсчаад, тэг хатуучаад тэгээд энэ нь тогтоод одоо хүртэл Венец гэдэг юм. Гэхдээ энэ Венец яг үрд орчин гэсэн үг биш. Бас ер нь бол их тэр муудаал явж байгаа юм байлээ. Үгтэй адил нь. Ерөн жил болгон 10 см-аар доошллоо гэж яригдчихэж байгаа тийм. Удахгүй ч ивэх жагаач гэж сонсогдоод байдаг шүү дээ. Тэгэхээр бас нэг юм асуудал байна. Баруун Ромын эзэнт гүрэн нур шунсантай холбоотойгоор ер нь харанхуй ихэлсэн, дахиад нэг харанхуй ихэлсэн гэж үздэг. Баруун Ром ямар гайхамшигтай бүтээлүүдийг бүтээж ирсэн юм бэ? Яг тэр нэг юм хэсэг юм сэтгэлгээ гэх юм уу, тэрийг нь авч үлдсэн хүмүүс магадгүй Венецид гэж магадгүй гэж ярьдаг хөн. Үүнээс хойш Итали төр бол ер нь том нэг гүрэн биш. Хот улсууд үүсч эхэлсэн. Тэгээд энэ дээр хамгийн хүчтэйс нь мэдээж хэрэг Венецуд. За Венецуудын одоо нэг онцгой соёл нь бол маскарад одоо шоу хийдэг гэсэн. Маскарад шоу гэдэг нь Венецэс гаралтай. Гэхдээ энэ шоу хийхдээ баг зүүж оролцдог. За энэ Венецийн өөрсдөө соёлтойноос холбоотой. Чи ямар гарал үүсдээ, ямар хүн байх энэ тэр нь хамаагүй. Яг тэр шоу бүжиг зингэн болж явах үед баг зүүч хэр чиний ямар алтан тушаа алч юм уу, ямар тэр нөгөө арын байдал чи ерөөс чухал биш болчихно. Ирэх мэдлэн чухал биш. Ирэх мэдлэн тэр биш. Бүгд энэ тэнцвэн шүү гэдэг тийм байдлыг илтгэдэг учраас маскарад шоу ингээд маскт ордог байсан байна. Гэхдээ Венецид одоо зөвхөн гонц маскарад тэр биш. Венец хотын бүр юм соёл нь хаас айгүй хүмүүс маска зүүж явдаг болсон юм байна л да. За ингээд эхлэхээр асуудал дагуулж. Магадгүй ингээд масктайгаа очиад ойлгомжгүй байдал үүсгэн нэг нэгний танихгүй болносгүй бол гинт хэргийг одоо асуудал үүсгэж магадгүй гэд энийг цогцоолох шаардлагатай болсон. Ингээд зөвхөн маскарад шоу тэр одоо яг энэ шоунда маска зөвхөн хуулиас бусад тохиолдолд маск зүүж болохгүй шүү гэдгийг хуульчилсан өдөр нь яг өнөөдөр юм байна л да. Тэр бас их сонирхолтой те. Яагаан маскыг хуульчлаад байгаа юм гэхээр хот болгон өөр ингэс нэг юм юутай түүхтэй соёлтой байдаг учраас тэрэндээ тааруулаад хуулийг өөрчилсөн юм. 1775 оны 8 сарын 21-нд Венец хот, Венец улс, Венец тухайн одоо хот улс байсан. Маскарад, маск зүүхийг хуульсны болгосон байна. 8 сарын 21-нд. Зя. Асуулт. За. Чиний харжсэн хамгийн юм сонирхолтой юм онцгой маск юу вэ? Ямар маск вэ? Шулмын маск байсан. Аа. Шулмын маска. Аа. Аа, ер нь нөгөө нэг ингэс юм аа. Хүүхдийн парк дээр нэг үйл ажиллагаанд оролцоод тэгээд тийм хүмүүс ингээд ийм нөгөө косплей хувцс гэл зарим нь косплей хувцс ч юм уу тийм өмсвөл зарим нь болохоор ингээд хин нэгний дүрд тоглоод зарим нь масктай ирэл тий тэнд хүмүүс надад шулмын дүрийг бүтээсэн тэр эмэгтэй бол үнэхээр гоёсэн. Тэгээд хувцсалт нь тэр чигээрээ шулмын дураасан тэгсэн мөрчлөнгөөс маск нь их онцгой содон байсан. Тэгээд үнэхээр шал өөр ангид харагдчихсэн. Одоо энэ Венеци тэр зургийн бас хармаар нь Венеци маскууд ийм байсан. Тэг ин гаралж. За. Хөө энэ гэдэг ямар сонир хятадчуу юм бэ те? Тэгш хат санагдчихэв үү? Энийг улаан өнгөтэй олгочвол яг хятад юм шиг санагдчихэв үү? Өстө нэрээ тийм ч юм уу би бас яг энэ. За Венец бас ийм очиртай. Венец чин дотроо энэ оцсон одоо хаадн тухай ингээд ирэх баригчт нь ийм гоёмсог зүйлд их чамин гоёмсог зүйлд их дуртайсан юм байна л да. Ингээ хоёр зүйлийг хөгжүүлж эхэлсэн. Суур Венецийн одоо эдийн засаг нь давс. Давсыг ишэдэж зараа тэргээр мөнгө оролддог гэсэн. Тансаг зүйл хоёр юм зүйл бий болгосон нь ийм өндөр чанарын шил шилхэр гоёл чимэл хийдэг болсон. Нүдх нь ийм гоёмсог даав материалуудыг гаргаж авдаг болсон.
тэр дав материалын бурано гэдэг аа Венецид хийгдсэн энэ нөгөө шилүүдийн мурано гэдэг аа тэгээ хоёр тусдаа арал дээр энэ гар урлалууд нь хөгжөөж явсан тэ трийгээ дагаад энэ масыг хувцалтууд нь юм чамин тансаг сонирхолтой юм онцгой даад гэдэг одоо яг энэ харуулбал ингээд маш тийм чамин тансаг бүр ингээд их олон тийм хийцтэй ийм маскууд байгаа даа зү тэ. Тийм. Бид нар чинь маскара шоу гэдэг ихэр ерөөхдөө хувцалтандаа нэг анхаарахгүй, ерөөхдөө маскандаа их анхаардаг шүү дээ. Тэгсэн чинь энэ Итали юуны Венеци хувьд болохоор бүр хувцалтаа ийж бүр нэр нь одоо ингээд малгай нь байна, хувц нь байна, тий. Маск нь байна ингээд ийж бүр нэр нь хэрглэж ийж яг энэ шоуны утга учир гарч ирсэн юм шүү дээ тий. Тийм. Тэгээд одоо тухайн үед бол яг ингээд хувцлал оруулал ингээд хувцлал ордог байсан байна. Аа. За, одоо хэрвээ ийм маскд маскарад шоу байсан бол чи яаж хувцалж очих вэ? Яаж хувцалж очих вэ? Тий. Би улаан өнгийн ямар ч юм сонгох өнгө нь бол улаан өнгийн даашин сонгоно. Аа. Тий. Тэгээд тэрийг одоо яг иймэрхүү байдлаар тухайн үед нь яг ямар мод дэлгэрч яах нь вэ? Тэрэнд нь тохируулаад тэгээл очиндо олонхоо жишгээр хэм юм уу? Аа. Гэхдээ ямар ч хэлсэн сонгох өнгө нь улаан өнгө. Надад улаан өнгө гой зүгт юм бий. Аа. За чи би та сайн мэдгүй байна. Би ингээд нэг жоохон тийм нэг Vendetta гэдэг кино, V for Vendetta гэдэг кино байдаг санаж байна. Тэн дээр бас яг юм маска төрийн эргэлт хийх гэдэг хүмүүс нь маск зүгөөд өгдөг. Тиймэрхүү маск зүгөл зүгрэл. Ай. Тэр нь сонирхолтой юм болоо гэж бодлоо. Чамаг хараа шүү дээ. Айц төрхнө шүү дээ. Тий, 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 тий. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар зах зээл дээрх хамгийн шуурхай хэлбэр автомашины зээлийн үйлчилгээ болох Simple Application хамтран ажиллаж байна. За хэрвээ та автомашин худалдаж авах гэж байсан ч одоо яг санхүүгийн боломж чинь хүрэхгүй байвал анхаарал нааш хандуулаарай. Тэгэхээр Simple App application-аа татаж аваад автомашины зээлийн үйлчилгээ цаг алдалгүй шуурхай хэлбэр мөн ухаалаг аваарай гэсэн байна тийм. Тэр харилцагчдийнхэн санхүүгийн нөхцөлд харуулсан хамгийн боломжит өндөр дүнтэй, хамгийн гол өндөр дүнтэй гэдэг байгаа. Тэгэхээр зээлийн эрхийг тооцоолоод хамгийн боломжийн хүн бас санал болгож байгаа шүү тэ. За, саяны аргуны хэлсэн бүгдийг нь татран задлж яриа л да. За, таны санхүүгийн нөхцөлд тохируулсан хүү гэж ягаад энэ нь болохоор 2-3% хүү юм байна. Ийм хүү санал болгож байгаа. За, мөн ухаалаг гэсэн шүү тэ. Энэ нь болохоор яаж аа гэхээр дижиталар буюу Simple гэдэг аппликейшнийг гар утсан нэрээ татаж суулгаад бүртгэлээ өсгчөнгүүд ташууд зээлийн эрхээ тогтоох боломжтой. Өөрөөр хэлэх юм бол надад хідэн төрний зээл гарах боломжтой байна вэ гэдгийг та одоо заавал банкнд очих шаардлага байхгүй, ийш тийш уцдах шаардлага байхгүй тийм ээ. Зүгээр л аппликейшн татаал авчна гэсэн үг. За, энэ нь болохоор ухаалаг байдал. За, хурдан шуурхай гэж байгаа. Энэ нь юу гэсэн үг гэхээр зээлийн өсөлтийг өрөөсөл 2-4 цагт шийдвэрлэн гэж байгаа. За, та танд хідэн төрний зээл гарах юм байна гэд ингээд бүтэнгийн аппликейшнээсээ их боломжтой. Тэгээд үүнийг 2-4 цагийн дотор шийдвэрлэн гэсэн үг байхгүй. За, дараа нь болохоор өндөр дүнтэй гэсэн шүү дээ. Энэ нь 10-300 сая төгрөгийг ярьж байгаа. 300 сая гэхэр чинь бид нар бол бүр үнэхээр тулцсан гой машиныг авч чадчих шүү дээ. Нэгдүгээр нь энэ дээр бас нөө зээлийн эрхийн хэмжээнд магадгүй жижиг бизнес, бизнесийн хэмжээний асуудлаа шийдэх, орон сууцны асуудлаа шийдэхэд шийдэх хэмжээний том одоо зээлийн эрхийг тогтох боломжтой гэдгээр онцлогдсон юм байна. Их өндөр түвшинтэйгээр зээл олгож байгаа. За, мөн эргэн төлөх хугацаа нь урт буюу 96 сар хүртэлх хугацаанд та мөнгөө хувааж төлнө. Тэгэхээр сард тэдэн саяараа гэдэг ахгүй тий бид нэг ингэ дарамтлаад ахгүй одоо яана гэж шаналаад ахгүй бага үнийн дүнтэйгээр урт хугацаанд төлөх боломжтой ахна. За, мөн зээлийн эргэн төлөлтөө Simple гэдэг аппликейшнээр дамжуулаад хийчих боломжтой. Ингээд Simple аппликейшн бол таны цаг, мөнгө, энерги хэмнэнэ. За, хаяг байр шиг тодруулъя л да. Хид хэдэн хаягтай байна. За, жишээлбэл сонгино арханд дүүргийнхан 22 авто худалдааны зохицуулбарын автоком төвд очихвол Баян зүрх дүүргийнхан дааврын авто худалдааны төвийг зорино. Хаал дүүргийнхан Ярмийн хорс мотор төв рүү явна. Харин Баян гол дүүргийнхан бол Урангам парк ривера худалдааны төв рүү очихвол Баян зүрх дүүргийнхан Дүнжин гарав төвийн хажууд Санрайз Софт тус тус байрлаж байгаа. Ийм хаягуудтай байна. Цад их төлгөө хав бидэнтэй. Утасныхын нугарыг хоёул хэлж өгөө те. Ганц тий 8688-1228 8688-1228 86-8-2217. За, мөн Simple Цэгийн гэсэн вебсайт болон Facebook-о Simple гэж тайхаар илүү гоё дэлгэрэнгүй мэдээлэл гарч ирэн та бүхэн танилцаарай. Манай нэвтрүүлэгтээ зах зээл дээрх хамгийн шуурхай хэлбэр автомашины зээлийн үйлчилгээ болох Simple хамтран ажилласан баярлалаа. Баярлалаа. Зя дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. За, бид тээр яг 1775 онд болсон нэгэн сонирхолтой үйл явдлын талаар дэлгэрүүлж ярьлаа тийм. Венец.
Би одоо ингээд сонсож байгаа бүсүүчүүдээс асуумаар юм л да. За, яг ингээд маскара шоунд очихор болвол та маска сонгохдоо юуг чухалчлах вэ? Бисаа жишээлбэл өнгийг чухалчласан шүү дээ. Тэгвэл зарим хүмүүс магадгүй загварыг ч юм уу тий ари өөр юм чухалчилж байгаа шүү дээ. Тэгэхээр та яг ямар загварын ямар өнгийн масктай очих вэ? Ер нь ингээд дотроо ингээд гоё төсөөлж байгаа. За би нэг иймэрхүү хуцлаж очих болоо гэдэг ийм тамга коммент хийрээ тий. Надаас тоо сонирхолтой санагдчихэ. Би гэхдээ яг амьдралтаа нэг юм зүүчсэн хамгийн кул гэх юм уу гоё маск а юу 10 дугаар ингээд төгссөн жилээ нэг юм карп гэж зусланд явж ирсэн. Тэгээд тэрэн дээр ингээд нэг арийн шоутай бүгд тэр өөр өөртөө маск өөртөө гэдэг дэрээр ихтэн би тухайн үед их компьютер тоглоомыг тоглодог байсан. Тэгээд Crash Bandicoot гэдэг тоглоомын нэг дүр юм маск дагдаг дүр гэдэг Ока Ока гэдэг. Тэрний юм африкийн нэг омгийнх юм шиг нэг юм сүртэй тийм хэлбэртэй. Тэрийг ихчтэйг нь хэлж байгаа хийгээд тэрийг зүүсэн их гоё над санагдчихсэн. Юугаар хийж ирсэн? Цаасар, цаасан дээр тэгээд тэр ингээ хар өнгөр будаад яг ингээд юг ин Ока Ока гэдэг одоо хайвал бас гарч ирж магадгүй. Тэр тэрийг ингээд өөрлөгдөж хийжсэн юм байна. Тэрийг бас сүүж очиж магадгүй юм болсон чинь. Төвлөр ингэсэн байна. Заавал хөөхнүүдээ суугаад тахтай яад ингэ нэ. За, уужлаарэ. Бүдэнгээс насаа яа. За, манай ирчүүд яг хиний дүр тавирч тийм ээ. Ямар маск яаж хуцлаж очих вэ? Өнгийг чухалчилж гин үү? Загварыг чухалчилж гин үү? Тийм ээ. Сая бид нар нэрээ өнгөрсөн шинэ жилийг одоо нөгөө нэг киноны дүрт ч юм уу тий? Ямар нэг юм дүрт хувирч тэмдэглэсэн шүү дээ. За, тийм шүү дээ. Тий. Тэгэхэд чиний дүр надаас та үнэхээр амархан санагдсан шүү дээ. Ярс ямар товхон байхгүй. Зүгээр нэг фарик тавиал орсон. Фарик тавиал цагаан цаас өмсөөл, өнд өмсөөл, бадиг өмсөөл. Тэгээд үнэхээр амархан шийдсэн санагдсан. Тэгсэн чинь би юу вэ? Надад ч бас амархан санагдсан л та. Би бүр үнэхээр их хайсан шүү дээ. Тэрийг нь ч тэндээс аваад, энийг нь ч тэндээс аваад бүр үнэхээр их хайсан. Тэгэхээр гэхдээ заримдаа ийм зүйлд яг ингээ гой зориулт гаргаад, цаг зааваа зарцуулаад явах бас гой сонирхолтой юм билий. Солонгосын тэр масктай бүжиг их сонирхолтой юм байна лээ. Талчин гэлүүд Японд бас маскаа сольж бүжиглээд байдаг. Бүжиг байдаг санагдах юм гин. Тэр энэ дуканаас өрөө битсэн байна те. 5 шарын батаа болохоор вандат бол бодогдлоо гинэ. Тойр адилхан гэсэн үг үү? Вандат аа. Одоо миний яриад байсан маск бол яг одоо яг лайвын голоор яж ян л да. Ок ок гэж ийм дүр өгдөг. Тийм гоё сүрт. Энийг бол хийх тийм хэцүү биш юм байлаа шүү дээ. Тийм шүү дээ, тий. Тэг ингээд хийгээд. Тэр нь тэгээд яг тухайн үед миний ингээд хамгийн дуртай тоглоом байсан болохоор энийг зүүж байгаа хэрэг нэг л сүртэй гоё санагддаг гэсэн юм байна. Энийг гэхдээ ингээд картоны цаас авах юм бол картоны цаасаар хийчих болж юм. Эсвэл бүр байхгүй бол цаасан дээр ингээд зүгээр зураад өнгө өнгөөр ялгаж будаад хийчих болох юм шүү дээ, тий. Гоё санагдчихээн өө. За. За. Би тэгвэл сонин норгож байгаад давхарлаж Нахад өөр маска хийж үзнэ. Зүүнээ тогсны нохон өнгө сонгох байхаа гэсэн мэн отгон баяр бол дотор хонхтон. Нара шатрагч ийм коммент хийсэн байна. 1999 онд Венецид очиж үзсэн. Гоё хот шүү. Зарим гудамжинд нарийнхан зэрэгэлтэй хоёр байшингийн цонхоор гараа сунгаад л хоорондоо юм авч өгөхөөр гинэ. Тийм зургнууд байдаг тий. Тий. Италийн бас нэг гоё юм ингээд хот болгон өөрийн түүхтэй хот улсууд байсан болохоор Хот толгонд очингууд хотынх нь гудамж алган өөрийн онцлогтой. Ингээд Венец маш онцлог нь бараг нэг хүн л явах шахгүй юм нарийн нарийн юм ойр хойрон гудамжуудтай байдгаар их онцлог юм билээ. Тэгмэд эсэргээр Болоня гээд ойрхон байдаг хот нь ийм тэр чигээр нь музей тавцсан. Одоо ЮНЕСКОгийн үеийн санд бүртгэгдсэн. Тэгээд хотон дээр чигээрээ музей байгаа байхгүй юу? Тэгээд Болонягийн тухай ярил бас сонирхолтой. Тэг их мэдчлэн тийм билээ. Тэмүүлэн Баталт ингэж коммент хийсэн нэстэгой санагдлаа. Багата имээгэрээ Нарутогийн зүхний хамгаалалт ойлж ирсэн гинэ. Энэ ийм юм байга кул шүү дээ. Тий, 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 тий. Бидний үед чи яалтчгүй л нэрээ Наруто үнэхээр хийдэг. Тэгээ хүүхдүүд зарим нь ойлж ирсэн бол зарим нь болохоор удаачгүй нөгөө нэг хиттаас ингэ Нарутогийн баахан хувц сэргийл ингэ ороод ирсэн байхгүй. Тэгээ бүр эндээ ингэ Нарутогийн логотой тэгээ энүүгээрээ зүүдэг ийм одоо юу гэхийн зүхний энэ юу н ороод ирсэн байсан. Тэгээ тэрийг зүүж хөвгүүд их яВДэг байсан. Яг л тэр үе хөвгөт энэ даа. За яг цэгийн үе хөвгөт байна тийм ээ. За хоёлаа дараагийн мэдээлэл өрөх юм уу? Тэргүй байх уу? За би комент харлаа. За. Манайхан тааснуу таагаагүй юу гэд харлаа. Ихэнх нь Майкл Филипс гэж бичсэн асуултууд хариултууд харагдчихээн. А гэхдээ маш олон хүмүүс Усайн Болт гэж зөв хариулсан байна. Зөв байна мэн. Өөрөөр хэлэх юм бол Сахилгаан хочид Усайн Болт. Сахилгаан хочид Усэйн Болт. За саяны 2024 оны Парисын Олимпиар 100 метрийн гүйлтэд гүйсэн тамирчдын яг үзүүлэлтийг харах юм бол 0 900-ийн 79-өөр алтан медаль авсан байгаа. Алтан медаль
мөнгөн медаль эднээс бүгд тээр маш ойрлого. Ерөөсөн 0 100-ы 1-ээр зүрээд байгаа хэвгүй. 0 100-ы 1-ээр зүрхөө болоод тэр чинь өөдөө 0 1000-ыхаар зүрж эхэлж байгаа. Маш ойрхон орж ирсэн. Тэгэл ингээд 0 9.79-ийг ярангууд үсэйн болтухан жилдээ ингээд тасарч орж ирээд байгаа хэвгүй. Тийм үзэгдэл бид нар дахиж үзэх юм уугүй мэдэхгүй. Зүгээр шал өөр төрцөн юм тий. Шал өөр, шал өөр. Тэгэд а ер нь спортын талаар ярих гэхэл надад спортын мэдлэг байхгүй учраас тэтэнд тэгээд ингэж гэж ярих айгүй хэцүү юм билээ л дээ. А тийм учраас надад юу сонирхолтой санагдав гэхэлэр яаж яваад энэ амжилтанд хүрвэ? Тэг яг яагаад энэ спортоор хичээлэх болгоо гэдэг нь маш сонирхолтой санагддаг байхгүй юу? Ерхийдөө хүүхэд насны их сонирхолтой санагддаг гэсэн тухайн тамирчныхаа. За тэгэхээр өнөөдөр би Усан Болт яг яаж энэ өндөрлөгт хүрсэн бэ гэдэг талаар ярих нь шүү дээ. За ингэж нэг төрөнийхөө таалгасан өвөглийг дахиад би нэг тодруулаад хэлээ тий. Дэлхийн 11 удаагийн авраг, Олимпийн 8 удаагийн алтан медальтай, 100 м, 200 м, 400 м-ийн бүх агуултын дэлхийн дээд амжилтын эзэн, 3 олимп дараалан буюу 2008, 12, 16 онуудад 100 м, 200 м-ийн зай төрүүлсэн цорын ганц тамирч аан гэж явт юм байна. Тэгэхээр ингэж тодтоход хөчгөр илүү амраагаад төрөнгөтэй тодтох гэхлээр ингэж яг баригдах гэсэн байхгүй юу? Зайг нь илчих юм байна. Харин тийм байна. За тэгэхээр Усан Болт өнөөдөр 38 нас урж байгаа юм байна. 1986 оны 8 сарын 21-нд Ямайкийн Sherwood Content гэдэг юм жижигэн тосгонд Wellesley болон Jennifer Bolt нарын гэр бүлд төржээ. 38 жилийн өмнө гэсэн үг тий. За өндөр нь хэд гэж тааж байна? За метр 90 хавцаа байдаг санаж байна. Метр 95 юм байна. Оо бас нэлээд. Жин нь 94 кг юм байна. 94 кг. За бүтэн нэр нь болохоор Усан Сент Лео Болт гэдэг юм бүтэн нэртэй. Аав нөхөдөө Усан Болт гэж нэрийг өгсөн нь одоо ирээдүйд ингээд цахилгаан хүчит болт болтлоо. Одоо бид нэр ингэж таньдаг шүү дээ. Усан Болтыг цахилгаан хүчит гэдгээр нь таньдаг тийм. За тэгсэн чинь Усан Болт гэдэг нэрийг нь болохоор аавд нь хадам дүүн санал болгоод энэ нэрийг өгчээсэн гинэ. Нэрнийх нь түүхний үед. За Усан Болт гэд нэрлэлсэн байсан чинь ангид нь яг ижилхэн нэртэй хөөхтэй байгаа гэсэн. Усан Болт гэд. А тэгэнгүүт нь дунд нь нөгөө нэг гэгэн Лео буюу Сент Лео гэдгийг залгаад Усан Сент Лео Болт гэдэг байна шүү дээ бүтэн нэр. Ийм төвхтэй юм лээ. За айлын баг хүүхэд нэг ах нэг ихчтэй. Аав жоор нь багтаа хүсний дэлгүүр ажилладаг байсан болохоор өглөө оройгоо ажилладаг маш завгүй хүмүүс байсан гинэ. Тийм болохоор Болт ахтайгаа хамт гудамжинд крикет тоглолтог хөл бөмбөг тоглож хийх цагаа өнгөрөөдөг байсан юм байна л да. Багасаа л спорт сонирхдаг. За тэгсэн чинь хожим нь цахилгаан Болт гэдэг хочтой болсныхаа дараа нэгэн ярилцлаганд хэлснээрээ болохоор би хүүхэд байхдаа хөнгөн атлетикийн спортын тухай юу ч мэддэггүй, юу ч боддоггүй байсан. Би бүр энэ спортоор өөрийг ингэж амжилт гаргана гэж төсөөлөхгүй байсан гэж ярьлаа өгсөн байгаа байхгүй юу? За тэгэхээр түүний хүүхэд нас яг яаж өнгөрсөн бэ гэдэг талаар их сонирхолтой санагдсан. Болт хүүхэд байхдаа хотынхоо Valencia Primary гэдэг юм сургуульд сурдаг байсан юм байна л да. За ингээд хажуугаар сүмд явдаг байсан байна. Тэгсэн чинь сүмэн жил болгон үндэсний баг сургуулийн уулзалт гэж ийм уулзалт хийдэг байсан байна л да. Одоо бид нар чинь ингээл ямар нэгэн том том уулзалт өдрлөгүүдийн зохион байгуулдаг шүү дээ. За тэгсэн чинь энэ уулзалтаар нь спортын өдрлөг боллоо. Энэ өдрлөгт Болт гүйлтийн төрлөөр оролцож байгаа байхгүй юу? За тэгээ ингээ гүйж явахдаа оо би чинь крикет хөрөл бөмбөг гээл яваад байдаг гэсэн чинь гүйхдээ бас дажгүй гүйчд юм биш дээ гэж өөрийгөө анзаарсан. Аа тэгэл тээ. Бүр бага хасаа гэсэн байхгүй. Ингээд сургуулийнхаа спорт үйл ажиллагаанд тогтмол оролцдог болсон. Аа 12 настайдаа 100 метрийн зайд хамгийн хурдан гүйгч нь болж исэн сургуулийнхаа. Сургуульд төрүүлээд эхэлсэн байна тээ. Төрүүлж эхэлсэн 12 настайдаа гэсэн. Гэхдээ хөл бөмбөг бол юусэн мартаж чадахгүйсэн. Real Madrid, Manchester United багуудад багтаа бүр чин сэтгэлээсээ хайртай, донтсон, үнэн ч төмшигч нэс юм байна л та. Тэгэд энэний хажуу бас нөгөө крикет хэрэгжилдэг гэсэн шүү дээ. Энийгээ ч юусэн орхиогүй тоглосоор л исэн. За ингээд цаг хугацаа өнгөрөөд Болт William Nebin нэрмж тахлах сургуульд шилжиж суралцсан байгаа. Сургуулийнхаа крикетийн багт ингээд тоглодог байсан. Тэгээд нэг өдөр түүнийг тасгалжуулагч нь анзаарч харсан. Юуг нь анзаарсан гэхэлэр талбай дээр хурдыг бүр үнэхээр хурд хүч гэж юу гэдэг гэдгийг үзүүлж байгаа Болтыг анхаарч ирсэн байхгүй юу? Ямар хурдан гүч вэ? Ямар гайхалтай юм бэ гэд. Ингээл ер нь багш нь түүнийг анзаарснаар бид нар өнөөдөр цахилгаан хүчит Болтыг мэддэг гэсэн үг. За тэгэхээр Болтыг яг ингээд гүйлтийн спортыг одоо түрүү өөрөө хэлсэн шүү дээ. Би хөнгөн атлетик ерөөсөө мэддэг ч хүү сонирхдаг ч хүү байсан гэд. Хин дасгалжуулж өдийн өндөрлөгт хүрэх замыг нээсэн бэ. Тэгэхээр Пабло Макнел гэдэг ийм тасгалжуулагч байт юм байна. Дуан Жарет гэдэг ийм хоёр эрхэм түнд заажээ. За тэгсэн чинь Пабло Макнел гэдэг ийм тасгалжуулагч нь болохоор 64 болон 68 оны Олимпиад
Ямакиг төлөөж оролцож ирсэн юм байна. Тэгэхээр өөрөө маш хурдан гүйдэг гэсэн. А тэгэхээр өөрөө медаль дээр авч ирсэн юм болов уу? Медаль л авч байгаагүй зүгээр оролцож ирсэн гэдэг. Тийм байлээ. За тэгээд ингээд ер нь сургуулийг нь гэсэн дээр судлаад үзлээ л дээ. Тэгсэн чинь Уильям Нэбийн сургууль нь угаасаа алдартай юм байна. Уу юу юм хөл одоо нэг юм хөнгө атлетикчд бэлддгээрээ гайхалтай сайн сургууль юм байна л да. Одоо жишээ дуртад ярих юм бол Майкл Грин гэдэг ийм тамирчин байгаа. Энэ тамирчин энэ Уильям Нэби сургуулийг төгссөн 1996 оны Атлантикийн Олимпиадад долгоор байранд оролцож исэн ийм хүн байна. Тэгэхээр энэ сургууль угаасаа л хөнгө атлетикээр амар сайн, маш сайн дасгалжуулагчтай ийм байсан гэсэн үг. Тэгэд энэ дасгалжуулагчд боолтыг хараад энэ угаасаа төрөлхийн гүйх авьяас байна гэдгийг мэдсэн байна шүү дээ. За ингээд энэ хоёр багш боолтод гүйх техник заасны ачаар боолт 2001 онд ахлах сургуулийнхаа аварга шалгаруулах тэмцээнд оролцсон. Тэгээ анхны медаль авсан. Ингээд анхны медаль авахдаа 200 метрийн зайд 2204 секундын амжилтаар мөнгөн медаль авч ирсэн юм байна. Хамгийн анхны медаль нь мөнгөн медаль гэсэн үг шүү дээ. За тэгээд багш нь ийм амжилт гаргасныг нь хараад түүнээр бахархаж эхэлсэн. За одоо ингээд дөнгөж эхэлж байхдаа ийм амжилт гаргаж байна гэдэг чинь ер нь бол цаашдаа ирээдүйд байна гэж хараад би чиний тасгалжуулагч болё. Би чамд тасгалжуулъя. Олимпиад бэлтээ. Гэт ингээд тасгалжуулагч нь болсон байгаа л та. Тэгсэн чинь мань боолт өөрөө яасан гэхээр бүр үнэхээр төөлийн залах уу? Бүр үнэхээр залах уу? Дараа нь өгсөн ярилцлагууд дээрээ сарсан чи би угаасаа залах уу гэдгийг хүлээн зөвшөөрнөө гэж хэлсэн байгаа байхгүй юу? Тэгээд ерөөсөө тэр нэг хөнгө атлетик буюу одоо энэ гүүхэд анхаарал халамж ерөөсөө тавиагүй бэлтгэлдээ ирээгүй, бэлтгэлээ тасалдаг. За, бэлтгэлдээ ирэнгүүтэй биш тий, ихэнх цагийг зүгээр л багийнхаа хэнийг нэрч юм уу тий, эсвэл багшаараа ч юм уу тоглоом хийгээл хоржигно. Одоо юу бид нэр хашигнаад гэж ярьдаг шүү дээ тий. Ингээд өнгөрүүлчихдэг байсан байгаа байхгүй юм. Бүр ер нь нэг юм диггүй нэг цаанаас нэг юм ардсансан шар исэн юм шиг байгаа. Тэгээд хайгаад үзсэн чим бүр багштайгаа нийлж хагаад уус орондоо яра энэ хоёр бүр ингээд шүүмжлэл өртөжсэн заяо. За, яг ямар шүүмжлэл өртөжсэн юу болсон гэхээр ингэсэн. 2001 онд Унгарын Дебрецен хотод залуучуудын дэлхийн аварга шалгаруулах тэмцээн боллоо. За, энэ тэмцээн болохоор боолтын хувьд дэлхийн тавцанд гарч уралдаж байгаа хамгийн анхны тэмцээн бохгүй. Одоо ингээд усаасаа гараад дэлхий рүү явж шít те. За, энэ тэмцээн бол боолтын одоо ингээд тухайн тэмцээндээ 200 метрийн төрөлд гүйсэн. Тэгэд финалт шалгарч чадаагүй ч гэсэндээ 2173 секундын амжилтыг шинжлэн тогтоосон байгаа юм л да. Одоо өөрийнхөө хувьд гэх юм уу, усынхаа хувьд өөрийнхөө амжилт юм болоо те. 2173 секундыг гүйцүүлсэн байгаа. За, тэгээд ингээд багш нь үчи болж штэ, чадж штэ, урагшилж штэ, одоо техникийг зөв сурж штэ гэд ингээд дэмжсэн ч гэсэндээ боолт ерөөсөө хөнгө атлетикийг сонирхгүй байсан. Бүр ерөөсөө гүүхэг олчихсон уу? Олон улсын тэмцээнд орчоод те. Тэгээд өөрийнхөө амжилтыг ахиулчаад ерөөсөө энэ дээр сэтгэл ханахгүй байсан. Өөрөөр хэлэх юм бол нөгөө крекет хөл бөмбөгөө сонирхоод байсан гэсэн үг байхгүй юу? Ялангуяа хөл бөмбөгөө сонирхдаг. Тэгээд тэр тусмаа би Реал Мадрид гэж бас дүрэн дурдлаа. Биш, Манчестер Юнайтедтэй. Энийг бүр байн байн. Тэр багтаа шүү. Аа, тийм ба. Тэгээд сүүл нь Манчестер Юнайтед тоглоно толмоор байна гэд олон удаа илэрхийлжсэн. Ягаад сайн мэдээд байгаа гэхээр би Манчестер Юнайтедтэй холбоотой мэдээлэлтэй айгүй гэсэн. Сонирхдаг дээ тухайд нэр болчих хүн манад хүрээд ирвэл ямар авах вэ гэж амар их боддог ч. За, ямар ч үлээс өөрөө юу ч ингэ сонирхгүй бэлтгэлээ таслаад ингэ нэг л болж хөхгүй байлаа. За, тэгсэн чинь Кариста Трас гэдэг ийм 200 метрийн финал бэлтгэх шаардлагатай боллоо. Тийм олон улсын тэмцээнд явах гээд бэлтгэх шаардлагатай боллоо. Тэгсэн чинь бүр ингэ машины ард орж нуугтчаад багш дээрээ ирэхгүй. Тэгээ бүр ингэ гүүгээ цухтагаа зингэнэ. Үгүй ээ, би гүөхгүй гээд. Одоо нэг юм хурд үний чи гүцэхгүй байх штэ. Гүүгээ талга болчихдаг заяа. Ингээ цухтагаад идэг. Тэгээ бүр ингэ багшаараа тоглоод тоглоом нь бүр ингэ хитэрсэн юм байна л да. Тэгээ сүулдэ энэ маргаан бүр өмнө самун зүйл маягийн үүсгээд тэгээ бүр цагдаа нар цаатуулгдсан байгаа. Болт энэ хоёр. За, тэгсэн чинь үүнд нь нутгийн иргэд яг яасан гэдгээр нөгөө дасгалжуулагч Макнелиг буруутгаад нэгэн хил ам гарч ирсэн юм байна л да тухай үед. Тэгэд багш нь яг энэ үед боолтод бүр үнэхээр дургу одоо үнэхээр дургу заяа. Чи яагаад ингэж ийм сайн авьяастай мөртлөнгөөсөө ийм диггүй юм бэ? Чи яагаад энэ спортыг үнэхээр ингэж сонирхохгүй байгаа юм бэ? Яагаад гэ энэ хоёрын хооронд үйл ойлголцол гараадсан байгаа байхгүй юу? За. За, тэгсэн чинь энэ адамда ямар ч гэсэн энэ хоёр явхаар болсон. Тэгээд 200 болон 400 метрийн зайд гүйсэн. Усан болохгүйсэн. 200 метрт 2112 секунд, 400 метрт 47.33 секундын амжилтаар аврагын дээд амжилтыг шинжлэн тогтоосон. Тухайн одоо тэмцээнд алтан медаль. Тэгээд энэ тэмцээндээ оролцоод манай хоёр жинхнээсээ багш авیں۔
Харилцаад болсон юм тий. Одоо барилга барьсан гэх юм уу? Энээс хойш бол дахиж нөгөө нэг тийм дэггүүттэй багшаараа тоглолдог ч юм уу тий бүр ингэж би сонирхохгүй байна гэж цухтаад гэнэ бол багс юм бэлээ. Нэр яа гэдэггүй юм уу? Энд чинь 15 та хүүхэд байсан ба штэ. 2001 он гэхээр тэгэхээр харахгүй л тий. Жохон. Жохон хөгтлөөсөн байна л та тий. За тэгээд энэ амжилтыг нь тухайн үеийн ерөнхий сайд нь маш их таалсан учраас илүү их холыг хараад Ямайкийн сонирхолтой атлетикийн холбоо гэж бий дим байна. Энэ холбоо руу боолтыг илгээсэн. За энд бэлтгэл хийж сайжирснаар түүний амжилтын гараа эхэлж өнөөдөр бид нэр түүнийг цахилгаан боолт гэдэг нэрээр нь мэддэг байна. Ийм төвөгт юм бил. За тэгээд хоёулаа нэвтрүүлгийн хамтран ажиллагчаа танилцуулчаад нэг хід хідэн ярилцлагын хэсгээс сонирхуулъя. За тэгээ. Манай нэвтрүүлэгтээ Мамоён харшлын үед хүзүүндээ зүүдэг аппарат хамтран ажиллаж байна. Аа, мега зүгүүд яваад байгаа чи анзаарсан уу? Анзаараагүй. Анзаараагүй. Хүзэн дээр ингэдэг нэг юм хар осортой тэгээд нэг дөрүүлчин цагаан зүгүүд яваад байгаа. Энэ болохоор энэ харшлын зүүдэг аппарат аахгүй юу? Аа, за. За, ургамлын харшлаас хамгаална, ахуйн тоос тооснороос хамгаална, утаанаас хамгаална, хүзүүн дээр зүүж хэргэлдэг ийм аппаратыг бид тоор танилцуулъя. Унтаж амрахтаа тэрний хажууд тавьд унтчихдаг. Тэгээд Android цэнэглэгчээр цэнэглээд ашиглаждаг. 1.5 цаг цэнэглээл 10 цаг цэнэгээ барьдаг. Ийм бүтээгдэхүүн байна. За тэгэхээр энэ болохоор яг ямар учиртай аппарат юм гэхээр энэ жижигхэн цагаан юм дотор хасах цэнэгтэй ионоор дүүргэсэн байт юм байна л да. Тэгэд энийг ингээд хүзүүндээ зүүхээр 20 см-ийн радиуст ингээд хасах цэнэгтэй ион хамгаалтыг үүсгэждэг гинэ. За энэ хасах цэнэгтэй ион гэдэг нь болохоор яад юм гэхээр одоо тэр нөгөө нэг маш нарийн шигтэй утаа, ахуйн тоос тооснор ургамлын тооснорыг өөртөө наагаад газар тунгаах зарчмаар ажилладаг гэж. Өөрөөр хэлэх юм бол нөгөө харшилч одоо ингэж бид нөгөө нэг амьсгалаад хамраараа ингэж юу яагаад байгаа шүү дээ тий. Одоо тэр тоосон дөрөөр ч юм уу ургамлын дээр тоосыг үрцснээр бидний харшил өдөгдөд байгаа шүү дээ тий. Тэгвэл энэ хүзүүнд байж хахад буюу бид хамрлуу ойртож амжаагүй байхад нь газар доош нь унгах механизмаар ажилладаг гэсэн үг байхгүй юу? Тийм байдлаар энэ тоосчлтыг багсгад юм байна тий. Яг үнэ. За тэгээд ион цацруулж байгаа хар хэсгийг нь оролдож гимтэж өрөөс нь оргож бас болохгүй. Хүзүүндээ цэнэглэх үед нь улаан гэрэл асаад 3 секунд удаан дарахад ногоон гэрэл асаад тэгээд унтрахад аппарат тассан байна гинэ. За тэгэхээр энэ аппаратны хувьд яг ямар үнэтэй ингээд тэгэхээр 210 сая төгрөгийн үнэтэй. Харин Мосин имийн сангуудаар 10% хөнгөлөлттэй буюу 189 сая төгрөгөөр 9 сарын 1-ний хүртэл хямдралтай худалдаалагданаа. Яг одоо хямдарсан байгаа юм байна. Нэрээ одоо чи яг нэг ургамлын харшил эд хөдөлдөг яг үе. Тэгээд энэ үед бас яах учраа олдгоо хэцүү байдаг бол энэ бас бэж болох хөлбөр юм шиг санагдлаа. За ингээд биднэрт нэг жоохон үнэтэй юм шиг санагдаж магадгүй шүү дээ тий. За тэгвэл би яагаад ийм үнэтэй байгаа шалтгааны тайлбарлая л да. За зөвхөн харшлын удирдлагад зөвхөн бол энэ аппаратыг 3-аас 4 жил ашигланаа. Аа өвөл утааны үед мөн зүүж хэрглэж болно. За ингээд тасралтгүй хэрглэх юм бол 2 жил ашигладаг. Тэгэхээр бид нар 2 жилийн турш харшлаас ангид утаанаас ангид ингээд бохирдохгүй тий ийм сайхан байханд бол 189 сая төгрөгийг 9 сарын 1-ээс өмнө төлөхөд бол харамсах зүйл байхгүй шүү дээ. Яг үнэхээр юм нөлөөтэй байдаг бол тэр нэг харшлын үед бол бүр ингээд зарим хүмүүс хүнд харшил авдаг хүмүүсд бол энэ үед юу ч болж ирсэн ингээд архын ашиглах бэлэн болсон байдаг тий хэцүү шүү юу юм аншил их зүй болдог. Тэр дэлгэрэнгүй мэдээллийг 80-1 1892 гэдэг дугаараас авах нь байна. 80-1 1892 за мөн 1818-83 гэдэг дугаараас аваарай. За тэгээд e-monos цэгмэн гэдэг вебсайтаар орох юм бол танд үнгүй хүргээд ирдэг шүү. Энэ мосын хүргэлттэй гэсэн үг. Энэ мосын альбиасны сайт нь баггүй юу? Тэгэхээр e-monos руу хандаад 10% хөнгөлтөө боيو 189 сая төгрөгөөр аваад дээрэс нь үнгүй хөргүүлээд авчна гэсэн үг шүү дээ тийм ээ. Мосын бүх салбаруудаар худалдаалагдаж байгаа. Манай нэвтрүүлэгтээ Мамоён харшлын үед хүзүүндээ зүүдэг аппарат хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За усан болтын талаар хоёлаа өнөөдөр ярьж байгаа тийм ээ. Амжилттай дүрсэн түүх нь бол багш сасгалжуулагчтай нь шууд холбоотой гэж ойлгож байна тийм ээ. Тэгээ өөрөө багтаа юм сайхан дэггүй шаар байсан бах нь байна. Надад бас нэг юм сонирхолтой санагддаг. За ингээд улсууд бол яг нэг зарим спортуудаар тасарсан улсууд байдаг штеп. За тухайлбал Өмнө Солонгост одоо харвагаар юу ярих вэ? Тэр ингээд ноёлж аа. Хятадуудтай ширээний хэсэг юу ярих вэ те? Улс болгон өөр нэг юм ноёлцсон спорт гэж байгаад байдаг. За яг энэ одоо хөнгөн атлетик буюу ялангуяа гүйлтэн дээр Ямайкууд ноёлоод байдаг. Гэтэ Ямайк чинь тийм цөөхөн хамтай. Гэтэ хамгийн гол нь тийм хөгжил тийм өнгөр биш. За яг нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнээр 60,000 доллар буюу манайхтай их ойролцоо байдаг. Хэмэл Карибид нэгсэн юм жижигхэн улс байгаа. Тэгэхээр хүн ам нь бол эн чинь 2 сая хүнтэй.
2 сая 700 мянган хүнтэй мөрлөө хүн амтай харьцуулахад хамгийн юм чансаатай металл аваад байдаг тийм болсохгүй. Яагаад Ямайк тийм хурдан гүйдэг юм бэ? Яагаад Ямайкчууд юу гараа өөр юм тийм ингээд бүгдэрэг л адилхан Африкаас авчирал одоо бол болцлох гэж авчирал авчирсан нэг ялгаа байхгүй тэр одоо удам судраараа юм уу? Тэр уур амьсгалтай гэдэг юм уу? Юундэ байдаг ингээд тэр нь их олон эрдэмтдийн их анхаарлыг татдаг юм шиг үү? Яагаад Ямайк хүмүүс их хурдан гүйдэг юм бэ? Тэгээ тэрэнд нь бас нэг сонирхолтой нэг бас тайлбар нь яг мэдээч хэрэг нөгөө төрөний яг цагийн хамгийн гол юм хэллээ л дээ. Тасгалжуулагч гүүн гэдэг бол маш нарийн техник. Тэгээ тэрийг нь тасгалжуулдаг хүмүүс нь байгаалохоор тэднээс юм тасгалжуулаж явдаг энэ хүмүүс нь байгаалохоор ямайкуд сангууд гэдэг тийм. За тэгээд юу юм бэ? Одоо хэдүүлээ нөгөө нэг ярилцсан хэсгээс нэг тийм сонирхолтой санагдсан хэсгүүдээсээ ярих гэж авчирсан л да. За. За. Түрүү нөгөө өөрийгөө маш залхуу гэдэг хүлэн зөвшөөрч гисэн гэж хэлсэн шүү дээ тий. Тэгсэн чинь нэг ярилцсан дээр ингэсэн байна. Өөрийгөө залхуу гэж тодорхойлсон. Тэгэд дасгал сургуультаас босд үед би маш залхуу болчт юм аа. Заримдаа зургт үзэж явах та. 4 инч хол байгаа зүйлд ингээд хүртэл хүрхгүй заяа. Ингээд бос чадахгүй ингээд гараа сумгаад ингээд явчих чадахгүй. Тэг ингээд найзаараа удирдах ахвалд нь шүү дээ би. Энэ зөвөр нөө олимп авраг маврын дараа ах уу? За би ч үнэ олимп явуулж яваадаг төрөл. За тэгээд мөн орондоо орсон хойно буцаж босхоос салхуурсан да хаалхан хонгорхоо үлдээгээд унтчихдаг тохиолдол ч надад байна. Энд тэгээд хэзээ өгсөйг ярьсан. Энэ ер нэг дараа л биш. Энэ одоо хэдэн оны хойлоо 2006 7 оны ярилцлага болов. А түүх бүр нөө яг олимп авраг болоог байх үед юм байна те. За дараагийнх нь болохоор юм хөлөндөө маш их хайртай. За чи гүдэг хүн чинь аргагүй шүү дээ тий. Хүлэндөө л хайртай шүү дээ. Тэгсэн чи хүмүүс харахад тийм ч сайхан биш л дээ миний үл. А гэтээ зарим залуус болт чиний хүл өнөхөр муухай юм а гэж хэлдэг. Харин би тэр үед нь үнэлдэ. Гэтээ чиний хүл чамд хэрэг мөнгө олж өгд юм дээ гэж хэлдэг. Энд гэдэг бас айгүй хөөрхөн байна. Муухай юм. Би одоо ингэ хараад яг юу хийх нь хүмүүс бодохгүй очлоо. Гэ харин тийм ийм одоо алтартай хүлийг муухай гэж хэлж зүрхэлж байгаа хүмүүс одоо яг ямар хүмүүс ээ? Гайхаад байгаа шүү дээ. Болтын ингээд нэг зан ойр нэг сонирхолтой санагддаг. Ерөөсө ямар ч юм бодохгүйгээр би Манчестер Юнайтедд одоо яг 2008 онд авраг авсныхаа дараахан дэлхийн одолчод би Манчестер Юнайтед тоглоомор байна. Ер нь бол гүлтийн одоо юугаа карьераа дуусгаад хөлбөмбөгч мөгч болно гэд. Амар давлгүй хөлбөмбөгч гэдэг чинь бүр ингээд багасаа ингээд академиар яваад явдаг байтал Манчестер Юнайтед тоглоно гэд бас ирээд тэгээ тэрийг нь бас Манчестер Юнайтед магадгүй ч илүү бас нэг яриа болж ирсэн. Тэгээ тэр хэсэг их сонирхолтой. Сонирхолтой байсан уу? Медалуудаа банкнд хадгалдаг гинэ. Банкнд? Аха. За. Яа хайж юусэж чаддгүй гэж. Тэгээ нэг удаа дэлхийн аврагуудын медаль ингээ хаана хадгалснаа мартаад бүр ингээ хэдэн сарын турш хайсан гинэ. Тэгээ эцэст нь шүүгэнээс авсан гинэ. Аха. Ер нь л медалуудаа банкнд хадгалдаг болсон гэж байна. Аха. А гэр бүлийн тухайд бол эхнэрийн Касси Бенет гэдэг 2020 онд том охин төрөөд 34 наснаа аа болж исэн юм байна. Аха. За мөн 2021 онд ихэр хүү төрүүлснээр 3 хүүхдийн аав ээж болсон ийм гэр бүл ээ. За тэгэхээр түүний амжилтаас нь гэдэх юм бол дэлхийн шилдэг тамирчин 4 удаа болж исэн, Генси номонд 19 төрлөөр нэр нь бичигдсэн. А мөн Times түүлийн 2016 оны нөлөө бүхий 100 хүний жагсаалтанд багтаж исэн ийм эрхэм байх нь байна. 2007 оны дэлхийн арга шалгаруулах тэмцээний дараа 100 метрт уралдаад 3 дугаар байр эзэлсэн. За 200 метрээс өөрө татгалцсан. 400 метрийн буха гүйлтийн финалд бэрцснээр зодог тайлсан. 2017. 17 онд үү, тийм. Яг ингээд дараах нь хүмүүс юу гэж шуугиж ийн вэ? Юу бичиж ийн вэ? Ямар ярьцлага байсан гэхэлэр яг дараах нь болохоро өдрө болгон кичнээн би нэг олон улсын тэмцээнд ордгоо ч гэсэндээ өдрө болгон гүйж бэлтгэлээ хийдэг. Энэ миний эрүүл мэндэд зайшгүй холбоотой гэж хэлсэн бохгүй юу? Тэгсэн чинь яг сүүл тарахад бол бас хөрхөн чинь нэмсэн мэлээ. Харин хүмүүс тэрнээ нэлээ яриа болгох гэсэн. За цэгийг бид хоёр нөгөө тал нэвтрүүлгээрээ олимпийн хамгийн онцгой юмуд тамирчид гих мэтний хитэн цуврал дугаар бэлдэн. Олимпик яг болж халуун дээр нь дуусаа дуудаагүй хаа дээр нь олимпик тайрсан сонирхолтой одоо баримтууд сонирхолтой түүхүүдийг ярина. Тэгэхээр өнөөдөр бас нэг олимпиас эхлэнтэй. Тэгэлгүй яах вэ? Ногоон гцорын гэсэн байна. Болт бас хөөхөн хүл бөмбөг тоглоно гэсэн байна. За төгөлдөр болохоор аргуу олимпийн авраг болчвол энэ радиод сууж ажил хийхгүй залхуураа төвтчих юм шүү дээ гинэ. За хамт олондоо нүдэн дээр нь үнэн гэлч. Юу гэж? Яг яах юм?
залхуун залхууштай байсаа тэгээд залхуу ажилхан залхуурах гэсэн юм. Илүүч залхуу байж магадгүй. Цэцгээ надад нэг тэндээс нэг гацаа яваад байгаа. Чи өгөө дандаа л хийдэг шүү дээ. За баярлалаа. Энэ үрээд манай нэвтрүүлэг өндөрлөж байна. Мама Йон харшлын үед хүцүүндээ зүүдэг аппарат хамтран ажилласан баярлалаа. За мөн зах зээлэр хамгийн шуурхай хэлбэр авто машины зээлийн үйлчилгээ болох Simple бидэнтэй хамтран ажилласан баярлалаа. Сонсогч та өргөжлүүлээд 8 цагаас радио мэдээгүүлээ онсосороо 8 цаг 10 минутаас идэвлээ. Та мэдхүү нэвтрүүлгээрээ эргээд уулзнаа. Баярлалаа. Баярлалаа цэцэг.